Ерөнхий сайдад одоо итгэл үзүүлэх асуудлаар хэлэлцэж байна. За, миний хувьд бол бүлгийн шийдвэрээ дагана. Санал хураалтанд оролцохгүй. Нэг ёсондоо одоо ерөнхий сайдад итгэл үзүүлэхийг дэмжихгүй гэдэг дээр одоо байр суурьтай байгаа. За, тэгээд ерөнхий сайд бас нэг хэдэн юм дээр бас хэлчихмээр. Өнөөдрийн энэ үүсэт байгаа нөхцөл байдал бол бас энэ талбай дээр байгаа залуусын энэ бухимдал ер нь 24 оны одоо сонгуулийн үр дүнд үүссэн засгийн газрын асуудал гэхээсээ илүү одоо таныг бол сүүлийн 5 жил завсаргүй ерөнхий сайд хийсний чинь хувьд бол одоо энэ эдийн засаг, нийгмийн одоо олон салбарт уналттай, хямралтай байдал үүссэнтэй холбож асуудал ярьж байгаа гэдгийг бас танд бас сануулж хэлмээр байна. Заримдаа бас энэ ярьж байгаа сэдвээсээ бас хэтэрхий халиад байх шиг байна л да. Тэгээд нөгөө талаас таны удирдаж байсан өмнөх засгийн газар бол энэ засгийн газар бодлогын хувьд бол хангалттай сайн байгаагүй л гэж бас дүгнж байгаа юм. Төр данхар байна. Төрийн өмчит компаниудын асуудлыг ил тод нээлттэй цомхон болгоно гээд хувийн хэвшилтэй өрсөлдөхгүй байна гээд ярьж байсанаас яг эсрэгээрээ одоо энэ бодлогууд нь яваад байгааг л одоо олон нийт ойлгохгүй байгаа. За, тэгээд хоёрдугаарт намын бага хурал дээр ардчилсан нам хамтарсан гэрээг ноцтой зөрчсөн гэж хэлж та ардчилсан намыг засгаас гаргах одоо асуудлаар шийдвэр гаргуулсан хүн та өөрөө. Гэтэл өнөөдөр та ардчилсан намын сайдаар маш сайн ажилласан, талархаж явдаг гэж хэлж байна. Энэ хоёр үг чинь ерөөсөө авцалдахгүй байгаа байхгүй. Угтаа бол бараг манай дотоод ардчлалаас зөрчлөөс болоод энэ ардчилсан намыг засгаас гаргаж байгаа гэж та одоо бараг үнэнээ л бараг хэлчихсэн болвол бас ойлгомоор байгаа байхгүй. Гэтэл одоо ийм илэрхий асуудал дээр одоо гөлөг тойруулж байгаа юм шиг одоо ингээд явж байгаад өнөөдрийг хүргэж ийн л. Тэгээ одоо маш олон бодлогын асуултуудыг асуумаар байвч би бас өнөөдөр чинь таны энэ хариулт өгж байгаа байдал дээр бас маш анхааралтай сонслоо. Өдөр төр байнгын хороон дээр хариулт өгж байгаагаас авахгуулаад өнөөдөр чинь л таны хариултуудыг сонслоо. Зарим гишүүд маш тодорхой асуугаад. Одоо жишээлбэл Баттөмөрийн Энхбаяр гишүүн өнөөдөр байнгын хорооны хурал дээр маш тодорхой асуусан. Сая энэ Анар гишүүн асууж байна, Наранбаатар гишүүн асууж байна, Цэнгүүн гишүүн асууж байна, Баясгалан гишүүн. Маш тодорхой асуудлуудыг ингээд ийм хариулт хүсэхээр ингээд яг ингээд гөлөг төөрүүлээд ингээд өөр юм руу аваачаад, хийсвэр юм руу аваачаад тэгээд нэг ийм үр дүн ийм айлгах, тийм сүрдүүлэх марктай болоод ийм хариултууд нь дандаа тийм болоод л яваад байна л та. Ингээд гишүүдээр ингээд аягүй тодорхойгүй байдлаар ингээд шийдвэр гаргуулах гээд байна л гэж харж байна. Тэгээд яг энэ олон энэ асуумаар байгаа зүйлдээ би бол хариулт авна гэсэн итгэлгүй байгаа учраас би бол танаас ийм юм асуумааргүй байна. Гэхдээ би зүгээр нийгэмд одоо тэр одоо бухимдал үүсгэсэн, ялангуяа тэр таны тэр Туулын хурдны замын нээлтийн үеэр хэлсэн тэр одоо нийгмийн бухимдал дээр одоо гал дээр тос нэмсэн тэр таны үгэн дээр би бас маш их эмзэглэсэн. Хэнийг яг ялаа гэж хэлээд байгаа юм? Одоо өөрөөс чинь урвасан засгийн газрын гишүүдэд хэлээд байгаа юм уу? Өөрөө чи эсрэг гарын үсэг зурсан гишүүдийг хэлээд байгаа юм уу? Эсвэл энэ талбай дээр цугласан залуучуудыг, энэ Монголын нийгэмд одоо энэ шүүмжлэл хэлсэн залуучуудыг хэлээд байгаа юм уу? Хэнийг та ялаа гэж хэлээд байгаа вэ гэдгийг би зүгээр асуумар санагдлаа. За, гуйвуулаад байгаа болохоос би ард түмнээ хэлээгүй. Би тэрэн дээр хэлсэн. Улс төрийн ашиг хонжоо хайж энэ нөхцөл байдлыг одоо өөрөөр эргүүлэх гэж байгаа улс төрчдийг хэлсэн. Нэгдүгээрт. За, 5 жил урт тийм ээ ийм уйдaltaй байгааг би ойлгож байгаа. Тэрэн дээр би одоо нэг тийм одоо ингэсэн тэгсэн гэдэг ах юм алга. Тийм учраас бид нар ингээд тогтвортой засаглалаар удчихлаа гэдэг, тогтворгүй байхлаар тогтворгүй байлаа гэдэг ийм асуудал байгаа. За, хангалттай бас ажлууд хийгдээгүй ийм зүйл байгаа бодитой. А гэхдээ хийгдсэн зүйл бас байгаа. Бүх зүйлийг одоо яг иж идэн шиг засгийн газар бас өөрчлөх тийм боломжгүй байдаг. Та өөрөө анх удаа сонгогдсон цаг хугацаа тулаад ирэхлээр аяндаа бас ойлгогдоно гэдэгт итгэлтэй байгаа. За, зүүн бүсээс залуу лидер гарч ирж байгаа талархалтай хандж байгаа, бас уулзаж ярилцаж чадсангүй. Тийм ээ. Уг нь бол одоо энэ бүсийн уулзалтан дээр уулзаад бас ярилцах болов уу гэж бодож ирсэн. Тэгээд нүүр тулж уулзаж яриагүй байж хувь хүний талаар дүгнэлт хийх бас тийм сайн зүйл бас биш ээ. Өөрөө чи ярьж байгаа энэ хувийн хэвшил төрийн өмчит компаниудтай холбоотой шүүмжлэлийг бол би эрүүлээр хүлээж авч байна. А залуучуудын хувьд ч гэсэн одоо эрүүл мэнд боловсрол гээд татвар нийгмийн даатгал гээд олон асуудлууд болохгүй байгаа зүйл байгааг. би мэдэрч байгаа. За, болохын төлөө эдийн засаг тэлэх нь зүйтэй л гэдэг агуулгаас ярьж байгаа учраас биш, тойруулаад байгаа зүйл огт байхгүй шүү. Баярлалаа.